Бид эмжил радио 81.3 хөтөлбөрийн дээр сүгэ тааруулан сасаж байгаа хэм танд өглөөний мэндийг дахин өргөе. 7-ны даваас басан гаргийн 9 цаг 10 минутаас та бүхэндээ өртөг нөгөө тал нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болсон. Нөгөө тал нэвтрүүлгийг хүрэхээр студид 3 хөтлөгч Мөгий, хөтлөгч Цэцэг, найруулагч Борхуугийн Чин Батнар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Silk Skinfield бэлгэвч хамтран ажиллана. За мөн улам олвола боллоо гэсэн үрэтэгаар Gut Pro нэмэх ашигтай бактери хамтран ажиллаж байна. Gut Pro Plus гэж ойлгож байна тий. Сиа өглөөний мэнд. Баярлаа. Нөгөө үгийг хэлээрэй. Ямар үг хэлээ? Нөгөө талаас мэдчилж байна. Аа, нөгөө талаас мэдчилж байна. Энийг мартагдуулах гэж шүү. Нөгөө талаас мэдчилж байна яа. За. Өнөөдөр бид хоёр ямар сэдвийн талаар ярилцах вэ гэхээр UFO. Яинд юу болоод байна? Чиний нөгөө Facebook чи юу давхар явж байна. За, UFO буюу UFO. Бидний шууд ингээд нэрлэлдгээр болвол нисдэг тавг. Тэгэхээр нисдэг тавч нь UFO-гийн ганцхан нэг олон UFO-нуудын нэг. Тийм гэсэн. Тий. За одоогор ер нь зүгээр ингээд хүн төрөлхтний нууцыг нь тайлч чадаагүй маш олон сэдвүүд байдаг. За тэр сэдвүүдийн нэг маш олон хүн одоо энэ талаар киногийн сонирхож үздэг, нэвтрүүлгийг нь үздэг энэ нэг сэдв бол UFO буюу UFO. За UFO гэдэг нь болохоор Unidentified Flying Object буюу үл танигдах нисдэг биет гэсэн ийм үг. За UFO. За энэ бол ямар нэг нисдэг бийт хараад тэгээд тэрийг ингээд хүмүүс одоо юу гэмтэй шууд таних боломжгүй энэ онгоц юм уу нисдэг тэрэг юм уу нисдэг тавг юм уу юу юу л мэдэхгүй ямар ч юм нисээд байгаа. Тэгээд тэрийг UFO гэж нэрлэдэг гэж шүү. Ямар нэг юм нисээд байгаа. Онгоцыг хараад л UFO гэж хэлж болохгүй. Нисдэг тэргийг хараад UFO гэж хэлж болохгүй нь байна. Тэгэхээр чин одоо ингээд би жишээлбэл тэнгэр рүү хараад тэнд онгоц биш. Гэтэ онгоцноос арай өөр нь нисээд байна. Юуг нь мэдэхгүй. Чи юуг нь тодорхойлж чадахгүй. Юу ч амьдралтай харж байгаагүй. А, тийм юм бол UFO гэж нэрлэж болно. UFO. За. Тэгэд бас нэг хоёр дахь шинж нь UFO буюу одоо үл танигдах нисдэг биетийг одоо та одоо таний гэвэл физикийн хуульд яг энэ дэлхийн физикийн хуульд захирагддгүй гэж үздэг юм байна. Бага тодорхойлт юм шүү. Харин тийм юм шүү. Тэг UAF P буюу Unidentified Anomalous Phenomenon гэдэг үл мэддэх хэвийн бус үзэгдэл гэдэг ийм тодорхойлт байдаг юм байна. Тийм, тэгээ одоо чинь UFO гэж нэрлэхээр одоо нисдэг биет яаж ийн гэсэн чинь хэрвээ тэр ингэдэг одоо тэр нь үнэхээр байдаг бол физикийн манай дэлхийн физикийн хувьд огц хэрэгдэхгүй байх хэвээр. Яг кинон дээр гардаг шиг. Нисчээснэ гинт алгуул чинь. Эсвэл гинт ингэдэг гараад ирнэ. Гэтэл бодит амьдрал дээр физикийн хуулийн дээр тэгж гинт алгуулах гинт одоо гарч ирэх ийм боломж бол байхгүй. Тий. Аа, дээрэс нь ингээд асар хурдтайгаар одоо маневр хийх ингээд нисчээснэ гинт огцом баруун тийш эргээ зүүн тийш эргээд юм уу буцаад эргээд тэгэхээр тийм гинтийн огцом эргэлт хийх боломж л байхгүй одоогор. Тий, одоогор зүгээрхэн манай тий манай дэлхий дээр үзэж байгаа бидний хаар бол энэ зүйл байхгүй. Тэрэн дотор нь нисгэж байла байла гэд алсуур нисэн одоо дуунаас урд онгоц монгоц ч юм сөнөгч онгоц ч юм бол алсуур нисэн штэ. Сүнг 1 секунд дотор буцаад ингээд нисэн явчихна гэсэн тийм бол байхгүй. Тэгэхээр тэр бол одоо одоогор дэлхийн физикийн хувьд захирагддггүй учраас тэр нэрээ UFO байж магадгүй юм. За тэгээд тэр гинт алгуулах гинт гарч ирэх юм ирэх чинь бол тий одоогор манай дээр физикийн хувьд тэрийг тайлбарлах боломж байхгүй. Одоо хүмүүс энэ нөгөө нэг юм иймэрхүү юм ярьдаг хүмүүс чинь би ингээд дэшээ од хараа шигтжээс чи гинт нэг юм гараад ирсэн гэдэг. Тий. Тэгвэл яг энэ юм ба шүү дээ. Гинт гарч ирэх боломж байхгүй. Тэснээ ингээд эсвэл аа хараа үжиж чи гинтгэн бас алга болсон. Тэгвэл бас болохгүй нь шүү дээ. Энд чи физикийн хуулиар бол тайлбарлах боломж байхгүй байхгүй. Тэ тэр чин дор тодорхой хэмжээнд ингээд харагдчихагаа алга болно. Тэ харагдсаар угаад илүү тод болно. Тэрнээс биш 1 секунд дотор харагдчихснаа пүнк гэж алга болохгүй юм байна л да. За тэгэхээр энийг ингээд нөгөө UFO гэдэг нь иймэрхүү шинж тэмдэг байдаг аа гэж үздэг. За тэгтээ Юуныл UFO гэдэг үл танигдах нисдэг биетийг хамгийн одоо боломж тайлбар нь бол харийнхан энийг одоо харийнхан биднэрт ингэж үзэгддэг байж болно гэж үздэг. Тий. Гэхдээ үнэхээр харийнхан байгаа юу юу гэдэг тухай бол маргаан одоо ч тасардаггүй. Байгаа. Тий. Оо зарим нь бол бүр харийнхан яг одоо бидний дунд ингэж чөлөөтэй байж идэг. Чи харий эмхтэй ч гэж магадгүй. Гэхдээ Facebook дээр нэг тим яваад идэв үстэй нэг охины пост яваад идэв штэ. Би нэг залуутай танилцаад ингээд найз залуугаа олгоод дотносод ээжсэн чи хари гаргаас ирсэн гинэ утахгүй 2 өдрийн дараа буцна гээлээ наа би яах вэ гэсэн. Тий, тэр шиг ингээд нэр харийнхан бидний дунд ингээд зүв зүгээр ингээд амьдраад бидний дүр төрхөөр ингээд хувраад явж яж болно. Тийм учраас энэ та нарын цэцэгээ төлөө оголчих гээд байгаа энэ бүсгүй чи харийн эмхтэй ч гэж магадгүй. Ороод ингээд тэр муухай арьсаа тайлаад үзлийн цариатаа
ороо. Үгүй нөгөө нэг гэв транш дээр яг тийм гардыг юм биш тийм. Шуламнууд чинь тий галын юу гэдэг шуламнууд чинь яг ингээд толинд уурсгал тарангуута гаднаас нарахад айгүй хөөрхөн. Тэгээ ингээд толиноос харсан чи зүгээр хөөрхөн би яавч хаяал нэг амар шулмаас ингээд орлогоо явуударч дивэл. Тий цэцэг тийм биш магтгүй ш та нар цэцэг цэцэг гэлээдэг. За тэгэхээр ямар ч лээс UFO гэдэг чинь бол ерөөсөө физикийн үзэгдэлд захирагдахгүй л гэсэн үг юм шүү дээ. Физикийн хувьд тийм байна. Тэгэд ер нь бол энэ үл танигдах нэстэг биет боё UFO гэдэг сэдвэр нөгөө тал нэвтрүүлэг 2-3 дугаар хийнэ. Энэ талаар ер нь яг юу вэ? Тийм ер нь хувь таны ол гэж яг юу ингэ битэн аргун битэр яриа хийж байгаа. Түрүүчийн дугаар дээр аргун аагүй шараа болох шүү дээ. За. Шууд ингээл нэвтрүүлэгт орж ирэн орхихоо өмнөхөн 10 жагсаалт гаргаал ийм 10 хувилдааны онол бэ дим байнг гэл татас бүгднийг бүр ингээл дарааллуулж байгаа л асуулт асуувал за зэгий чи энэ дээр юу гэж очив энэ дээр юу гэж очив гэл тэгээ хамгийн эхлээл нөхөн хүн сарын дээр газар таагүй штэ юу яриад байгаа гэлгэлж байгаа байхгүй тэгээл ингээл асуулт яваад би чи бүр энэ ингээл садраа хамаг хүлсэг ойжсан бүрээр тинийгээсээ тэр нэг чи яг харин эмэгтэй мэдчихэж байгаа өөрөө баригдчих гал тэгээ сандраал хам хүсээ байгаа жил болов. Тий, яг үндэ цэцэг гэж юмхтэй байхгүй юм билүү. Үний. За тэгэхээр ямар ч гэсэн хэдүүлээ. А цааш дугаар хийх юм шиг би болохоро ер нь энэ талаар огт сонирхдггүй байсан юм байна. Багтаач гэсэн. За. Ер нь харийнхантай кино минь үзэж байгаагүй үздэггүй. За одоо тэгээд нүг өглөө ойлоо ярьсан шүү дээ Эллен гээд нэг кино байдгаа гээд тэр чинь ингээд бас нэг харийнхны гачин бит гарч ирт юм шүү тий. Тиймэрхүү кино ерөөсөө сонирхдггүй үздэггүй. Тэгээд UFO ярина гэдэг хэрэг би бүр эхлээд ингээд гайхацгүй UFO гэж юу юм блоо гэд. Тэгсэн чинь жий харин тийм нэг юм харийнхантай л холбоотой зүйл эс юм байна л да. Үгүй нэг нэстэй бит гээд. Би бол анхудаагаас сонсож байна. Яагаад анхудаа сонсож байгаа юм бол гэсэн чи би угаасаа энэ талаар өгс сонирхдггүй байсан юм байна. Чи өөрөө тэр үл тэрхэн сэтг битэр гэсэн юм чи юу сонирхч байдгийг. Тийм шүү дээ. Мэддэг юм аа сонирхдггүй шүү дээ хүмүүс. Би та нарыг сонирхно шүү дээ. Би л чамаас айж байна. За тэгэхээр яг ийм үл таних нэстэг битүүдийг үзсэн, харсан, тааралцсан хүмүүсийн уучрал тохиолдол үйл явдал баримтууд сүүлүүд асар ихсэн гинэ. Ерөөс сүүлүүд маш их ихсэн гэж байна. За бүр ялангуяа 20 дугаар зууны дунд үеэс хойшоо бол асар их нэмэгдсэн гэж байна. Одоо тэгэд Америк нэгдсэн улсад өдөрт дунджаар одоо хэдэн мянган ийм харих гарихны харсан гэдэг дуудлага ирдэг ч гэлээ тэгдэг гэсэн шүү дээ. Өдөрт хэдэн мянгаар ирдэг. Би тийм марчлаа, энэ тийм марчлаа гэдэг дуудлага гэдэг. За. Тэгэхээр хүн төрөлхтөн хамгийн анх 1947 онд үл таних нэстэг битийг олж харсан гэж үздэг юм байна. Тайлбарланд юм байна. 1947 онд яг юу болчих вэ гэдгийг чинь тухайд нөгөө нэг энэ мэдээллийг сонсон цэргийн нисгэгч нар өө энэ ч нөгөө дэлхийн 2 дугаар дайны үед угаасаа харж ирсэн юм биш харж ирсэн гэж ингэж хүлээж авсан гинэ. За тэгсэн чи энэний дараагаар маш олон хүмүүс харсан гэж мэдүүлээд ихэлсэн. Бүр тэгэд зөвхөн харсан гэж ингэж амар ярихаас гадна бүр ийм юм байсан гэ барин тавь нотлоод ихэлсэн гинэ. Тэгэхээр ерөөсөө 1947 оноос хойш л нэг ийм яриа гарч ихэлсэн гэж хэлж болох юм байна. Өөрөөр хэлбэл бид нартай 1947 онд та нар таарлцсан байх нь шүү дээ. Сүүлдээ нөгөө хөл таних нэстэг биетүүд нь газар бууж ирээд бүр дотроос нь хүн дүрстэй амтан гарч ирдэг боллоо. Ингэж ярьж хэлсэн. За ийм амтад байсан гэж бүр зурж үзүүлсэн байна. Тэгтээ нэг зүйлийг ойлгох хэрэгтэй гэж юм л да. Энэ хүн дандаа л өөнь хүний аман яриагаар ерөөсөөч нэг тийм бичлэг байгаагүй, зураг байхгүй, нотлогдохгүй, аман яриагаар би ерөөсөө л харсан. Ерөөсөө л харсан ингэж дайраад байдаг гэсэн. Үл таних нэстэг биетийг тойрсон асуудлууд маш их олон хүнд ингэдэг юм гайхшралыг төрүүлж исэн, эргэлзээ төрүүлсэн. Тэгэд жирийн хүмүүс одоо нэг юм сонирч байдлаар ингэж хантаа болоод энэ юу нь яг ямар учиртай юм бэ? Хүн төрөлхтөө яг үүний учрыг нь олоод хожийн томгоод асуудлыг юу нэг нэг мөр ойлгомжтой болох ёстой гэдэг байр сууриас хандаад эхэлсэн гинэ. Өөрөөр хэлэх юм бол хүмүүс яагаад ингэ яриад эхэлж вэ? Энийн цаана ямар нэг юм шалтгаан байгаа юм биш үү гэдэг бүр ингэ юм уус үүртэй хандаад эхэлсэн гэж байна. Тэгээд судалдаг болсон, мөрддөг болсон, шинжилдэг болсон, мэдээлэлээ хоорондоо солилцдог болсон. Тэгээд ингэж хэлээ наатах чинь. Яг ингэж яагаад ингэж судалт ингэж энэ үл танихт нэстэг бит буюу харийнхын ч юм уу за тэр үл танихт нэстэг бит гэдэг дотор ч харийнхаа орж байгаа нэстэг тагмааг орж байгаа юм л да. Тий, тэгэн гут хоорондоо ямар ч холбоо хамааралгүй хүмүүс нэг сэдвээ ингэж яриад байдаг, утсан, харсан гэдэг. Тийм учраас энэний хард ямар нэг учир байна уу юу? За нэг хоёрхоо хүн хэлсэн бол одоо тий дэм ийм харж гэдэг юм уу те ингэж нэг юм. А гэтэл маш олон хүмүүс ингэж нэг юм хоорондоо заримдаа мэдээллүүд нь ижилхэн төсөөт юм ийм мэдээллүүдийг үл танигдах нэстэг бит, нэстэг тавг харийнхаа харсан гэдээ яриад байдаг. Тэгээд энийг судалж байгаа юм байна. Тэгээд эн чинь сүулдэ бүр ингэж байна. 20 дугаар зуунд дэлхийн өнцөг болон бүрээс ингэж UFO сонирхогчдын нийгэмлэг гэж байгуулагдаад за тэгээд энэ нь нийгэмлэгэнд бүр өргөжөөд холбоо болоод за нөгөө холбоодууд нь хоорондоо холбогдоод одоо хоорондоо бүр ингээд мэдээллүүдээ солилцоод тийм тэгээд үл таних нэстэг бит сонирхогчдын олон улсын хэмжээний эхлээд бүр баг хурл хийсэн. За бүр баг хурлыг нөгөөх нь сүулдэ бүр дахиад томроод олон улсын их хурл хийсэн. Яа үл таних бидний сонирхын тул та нар ингээд бүр их хурл зарлж байгаа мó тийм яра.
Тэгээ хамгийн зөв нь та нарын нэг юм тий ингээд тий бидний арсыг нөмөрчөд байнал та. Тэгээ ажил төрөл хийгээд ингээд яваад байнал та. За, үл тэнэс нэстэг би сонирхогчдын олон улсын хэмжээний баг хурал нэг хурал болоод тэгээд 80 донд үл таних нэстэг биетийн асуудлаар Европ дахны баг хурлыг 3 удаа хийгээд бүр 3 удаа Европ дахны үл тэнэгдэх нэстэг бие сонирхогчдын ийм 3 удаагийн баг хурл хийгээд 80 онд Германы Франкфурт хотод дэлхийн үл таних нэстэг бие сонирхогчдын их хурл гэж бүр хийжээ. За, бүр энэ хурлаар яасан гэж энэ хурлаар уфолог гэдэг нэр томьёо гаргаж ирсэн. Нэр томьёо? Тий, уфолог. Уфологи гэж энэ уфолог гэдэг нэр томьёо бол үл танигдах нэстэг бие судлал гэсэн үг гинэ. Аа, уфолог гэдэг чинь одоо нэг хоёул нэг UFO journal гэдэг ааштай. Тэрний чинь UFO артал нь логи буюу судлал гэдэг үг юм нэмсэн юм биш үү? Ингээл болоо. За, ингээд тий, уфолог буюу ufology гэдэг англи хэлээр бол ufology гэдэг ийм одоо судлал үл танигдах нэстэг бие судлал гэсэн бүр нэр томьёо гаргаад тэгээ судалгааны шин чиглэл гаргаж ирсэн. За, тэгээ бүр зарим одоо ихдээ энэ судалдаг алдартай эрдэмтэд бүр улс төрийн зөвтгөлтнүүд үл танигдах нэстэг биетийг улс орон болгон судлах шаардлагатай. Энэнд бүр ингээд одоо тухайн улсын засгийн газар нь одоо татвар төлөгчдийн мөнгнөөс ингээд зарцуулах хэрэгтэй. Үл танигдах нэстэг биетийг судлаач ээ. Нүб нэгдсэн үндэстэн байгууллага яагаад чимээгүй байгаа юм бэ? Энэ одоо ингээд үнэхээр үний юм уу? Удлаа юм уу гэдгийг судлаад ингээд нэгтэлтэн гаргаач гэж айгүй бүр шаардж ихэлсэн гинэ. Тэ? Тэгтээ мэдээж ингээд улс орнууд ус чинь юу үнэ удлааг мэддэхгүй нэг юм үл танигдах нэстэг биет судлахад мөнгө зарцуулах. Тий, өөртөөхөө иргэдийн амжилгаа. Тий, тий. Тий, тэгж дээ. Тий, тэгээд дээрэс нь үл танигдах нэстэг биет судлалд хөрөнгө оруулалт хийхгүй ямарч боломж واخгүй тоогооч үзсгийн газар. А харин энэ ажлыг одоо юу хийдэг вэ гэсэн сайн дурынхан хөрөнгө оруулалт хийдэг. Сайн дурын нэг юм дэврүү хөөрөө нөхдүүд энэ өөрсдийнхөө зардлаар үл таних нэстэг үед судалдаг. Тэгээ UFO судлаачдын холбоо гэж байгаа. Тэгээд бүр уфолог гэдгийг одоо гаргаж ирээд тий. Тэгэл ингээл явдаг. Гэхдээ ер нь бол засгийн газар яагаад ингээд энэ одоо энэ үл таних нэстэг үед судлалт мөнгө гаргаач э гэхээр иймэрхүү сенсац үнэ удлаа мэддэхгүй юмыг татварын мөнгөг татвар төлөгчдийн мөнгөг ийм дэмий юмд зарцуулахгүй э гэж үздэг гинэ. Би тий балаараад байлгийн шүү дээ. Тэг нь шүү дээ тий. За, хоёул нэвтрүүлгийн хамтран ажиллагчаа танилцуулчаад өргөлжлөе. Аа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Silk Skiffle бэлгэвч хамтран ажиллаж байна. За, ийм бэлгэвч байна. Ийм гоё, нэх гоё ийм улаан ягаан өнгөтэй. Унаа чи яасан монголчууд савлгаатай. Аа, тийм бооз. Тийм. Хээтэй юм шүү дээ. За, ингээд хэрэглэгийн өмнө зааварчилгааг анхааралтай уншин уу. Латекс агуулаагүй тул латекст харшилтай. Эсвэл түүний үнэрт дургүй хэрэглэгчдэд нэн тохиромжтой. Зөөлөн, уян хатан, полиуретан материалаар үйлдвэрлсэн энгийн латекс бэлгэвчнээс хоёр дахин нэмгэн дулааныг маш сайн нэвтрүүлдэг тул бэлгэвч хэрэглээгүй мэт бодит мэдрэмжийг төрүүлнэ гэж. Аа, таны наа төрөлч нь болохоор зөвхөн скифил гэдэг л төрөл нь юм биш үү? Тийм байна. Тэгээ энэ дээрээс харсан чинь болохоор надад тийм байхгүй байгаа байхгүй юу? Аа, зөө. Дөрөв төрөлтэй юм байна. Энэ дөрөв төрөл нь гэсэн чинь тус бүр дээр одоо жишээлбэл энэ дээр нь S гэдэг үсэг. Тэгээд нөгөөх нь дээр нь I гэдэг үсэг. Тэгээ ингээд L K буюу silk гэдэг үг болж байна л доо. Аа, тэгэнгүүт өнгөөрөө өөр Тэгээ өнгөрөө өөр байгаа нь юугаараа юм бэ? Жимсээр юм байна. Одоо жишээлбэл энэ K буюу silk гэдгийн хамгийн зүгээр нь бол K үсэг нь жүржин. Аа, за за за. Шар өнгөтэй. За. За, тэгсэн чинь энэ цинхэр буюу L үсэг нь болохоор ямар ч үнэргүй юм бэ? Аа, энэ I үсэг нь болохоор лайми үнэртэй гинэ. Лайм гэдэг чинь одоо нэг цитрусын төрлийн жимс байгаа даа шүү дээ. Аа, энэ харин ягаан нь тарвсын үнэртэй юм байна. Тарвсын үнэртэй гоё юм болов уу? За за за. За, тэгэд эдгээр энэ silk skin feel гэж бэлгэвчийг болохоор за Mary Stopes олон улсын байгууллагаас Монголд нийлүүлдэг. Тий? За, ер нь бол олон улсын судлаачдын нэрлж байгаагаар бол за ингээд нөгөө дох бэлгийн замын алдарт өвчин тэгээд хүсээгүй жирэмслэлтээс сэргийлэх эрүүл хамгийн сайн арга бол бэлгэвч гэж үздэг. Тий, ийм юм байна. Би Mary Stopes-ыг зөвхөн эмэгтэйчүүдийнх нь имлэгээр мэдээд ирсэн. Би 14 оноос хойш баян үйлчлүүлдэг, үгүй юу? Миний имлэг юм. Тэсэн чинь бүр олон улсын байгууллага тэгээд Монгол улсын бэлгэвчний хэрэглээний 70% хангадаг гэж байна шүү дээ. Тэгээд бидний нөгөө нэг сайн мэдээ бэлгэвч болох одоо trust гэдэг ааштай дээ. Ер нь бол бид нар бэлгэвч гэдэг trust-ийг ойлгосон мэт шүү дээ. Тэсэн чинь яг энэ trust болон мөнгөлгийг чинь Монголын зах зээлд ингэж бүр бэлгэвч гэдэг утгатай дүүг хүртэл нь таниулсан, оруулж ирсэн ийм байгууллага бол Mary Stopes юм шүү дээ. Mary Stopes International олон улсын байгууллага гэж. Тийм байна. Тэгэд юу яд гинэ? За, энэ silk skin feel гэд бэлгэвч бол хамгийн хамт нь 250 төгрөг байд юм байна. Хамгийн үнэтэй нь 25,000 төгрөг байдаг. За, 20-д төрөл байдаг. Тодорхой. Тий. Тэгээ маш сайн чанар юм бэлгэвч silk skin feel. Тий. Тэгээ та өөрийнхөө одоо ташаалд тааруулаад хэрэгцээ шаардлага тааруулаад энэ 20 төрлөөс сонгож авч болно гэсэн үг.
Хүүх энэ чинь ийм бол би ч сая дөрөв төрөлтэй гэдэг чи гүм бай манайхаа бүр 20 гаруй төрөлтэй 250 төгрөгөөс ахвалаад 25 мянган төгрөний хүртэл бэлгэвч байна. Хөө 25 мянганх нь таны над чи юм их та. Мэдхгүй. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8166655 8366655 8556655 гэсэн дугаараас авна. Facebook-ээс MSI Mongolia буюу Mary Stops International Mongolia гэсэн үгний төвчлөл байна. Ингээ хайх юм бол та илүү дэлгэрэнгүй мэдээлэлтэй танилцж болно. А худалдаалж байгаа газрууд нь гэх юм шопигоор худалдаалж байгаа. Мөн хотын төвийн имийн сангуудаар худалдаалж байгаа. Шопигоор худалдаалахар чинь нөгөө захиалаад ирчихдэг шүү дээ. Орол 25 мянган төгрөний бэлгэвч захиалах юм бол танд хүргээд өгнө л гэсэн үг. За баярлалаа манай нэвтрүүлэгтээ Silk Skyfield бэлгэвч хамтран ажиллаа. За бид өнөөдөр нөгөө тал нэвтрүүлгээр UFO буюу үл танигдах нисдэг биетийн тухай ярьж байна. За ямар ч гэсэн эдгээр чинь ингээд нийлээд яг энэ үйлдэл нэстэг битээ судалдаг бүр юм сонирхогчдын юм юутай олчлаа, хүрээлэлтэй олчлаа, тэгээ бүр томроо явчлаа. За тэгсэн чинь эдгээр сонирхогчд нийгэмлэгүүдэд өөрийн гэсэн нэг юм хил мэдээллийн сувгата болох шаардлага байгаа гэсэн мэн л да. Тэгээ сонирхтгүүлүүдэд UFO-тай тааралдсан, үдсэн тохиолдлуудаа бүгээр нийтлээд бүр олон хүмүүст ингээд нэг масыг хамармаарлаа юм шаардлага гаргасан мэн л да. За. Тэнгүүт нь эхлээд сонирхтгүүлүүдтэй хэвлж байгаа нийтлэл гаргаж ирсэн бол сүулдэ бүрийн сэдвүүдээр нийлээд баримт кино хийж гэлээ. Хамгийн ахны кинонууд нь бол уран сайхны гэхээс илүү баримт талтай кино байсан юм байна л да. Тэг чи сүүлдээ бүр уран сайхны кино яг эхэлсэн. За ингээд мэдээлэл чөлөөтэй нийтэд ингээд хүртээлтэй болж эхэлснээр яах уу гэхээр угаасаа нөгөө нэг дэлхийн даяар анич үүсчихэж байгаа учраас сонирхогчдын тоо улам ихсэн бүр газар аваад эхэлсэн. Зорилготой хурцлээ шүү дээ хэвлэл мэдээлэл ашиглаа тий. Тий, тэгээ ерөөхдөө энэ үйл тэнах нисдэг биет нь хий үзэгдэл биш ээ, бодтой зүйл юм биш үү гэж юм хүлийн шүр хандлах хүртэл тухай дэ их газар авчихсан. Аа. Яг сонирхолтой сэтгүүлтэй өөрөө тайлгдахгүй учраас маш их сонирхол үздэг. За ялангуяа ийм сонин итгээд ийм сонирхдаг хүмүүс. А бас ер нь нэг ийм өсвөр насны хан нэг ийм итгээд сонин зүйл сонирхдаг. Тэгээд бүгд ийм сонирхдаг. За юу яд гин. Тэгээд ингээд явжгаад кино урлаг руу ороод ингээд энэ сэтгүүл дийлп татал гараад ирсэн. Кино бол хүн болгоны одоо хүн болгонд хүрдэг нөлөөлдөг урлаг. Тэгээд тэгээд нэг гот Америкийн паранормал үзэгдлийг судлаач эрдэмтэн Джо Никл гэж нөхрийн бүртгэснээр харийнхантай тааралцсан гэх хүмүүсийг дүрслэн ярьсан байдал тэр кинонд руу шилжиж орж ирсэн гинэ. Кинонд дөр гарч ирсэн. Өөрөөр хэлбэл кино зохиолчд зохиолоо бичихдээ нөгөө хүмүүсийн санааг нь авсан л нь шүү дээ. Тэ нөгөө хүмүүс ингээд анх одоо юу гэж ярьсан гэхээр би харийнхантай таарсаа ийм байсан, тийм байсан. Одоо тийм амар том нүдтэй, ийм өнжийсэн утгаартай мартач гэдэг юм уу, тий? Хачин толготой. Тэгсэн. Тэгсэн паранормал үзэгдэл яг паранормал гэдэг нь болохоор юр бусын эсвэл одоо гажми байгалийн юм шиг биш одоо гаж санагддаг ийм үзэгдлүүдийг паранормал гэнэ. За одоо хамгийн жишээ нь паранормал үзэгдэл. Агаар мандалт одоо биднэрт бол агаар мандалт сансрын хурдаар нисч болохгүй. Сансрын хурдаар гэдэг нь шүн гэд нисч болохгүй. Тэгж нисэх юм бол агаар эсэргүүцэн. Хуртаа нисэх тусмаа тэр тэгэхэр чинь халаад ингээд шатаад нөгөө хөлгөн дэлбэрээ шатна штэ. Тим огцом хурдтай нисэж бол үнэхээр чадахгүй. Одоо бидний зохиосон хөлгүүд бол дотор нь угаас амд бит байх боломжтой байхгүй. Тий, а гэтэл үйл талангдах нисдэг битүүд тэгж явдаг гэж яриад байдаг штэ. Тий. Ерөөсөө ингээд гэлфал өнгөрчтэй штэ. За дээрээс нь одоо ингээд тэр нэг юм нисдэг тавг шиг юм чи ингээд яг ингээд оо үнэний дээр юм уу ингээд малын дээр хүний дээр гэж хаад яг тэр хүнийг сүхгээ сороод авчдаг штэ. Тэгсэн хэрвээ тэр одоо юу гэдэг яг ингээд бидний цохон бүтээсэн ийм за сордог мордог тийм нисдэг бит цохолоо хүмүүс. Тэгвэл тэр одоо ингээд хоёр үнэ байж хад негийг сороод негийг нь үлдэж чадахгүй гинэ. Сорол бүгдийг л сорно. Өөр аргагүй. Тэгж ялгаж сорч чадахгүй. Үнэ мүнэтэйгээс гадна тэр чинь бараг газар тэр хөрсөн дээр байгаа шороо мороо дээр сорхон. Тий, хамаг юм сорно. Тэрнээс шиг ингээд хоёр үнэ өвж яхад нэг нь сүнгэ сугалж авч сорт. Тийм технологи байхгүй гинэ. Тий. Үнэн дотор нөгөө төмөр байгаа юм шиг те. Тий, тэгж сорч чадахгүй. Хоёр шууд ингээд ганцхан тэр үнэн дотор байлаа гэж бодоход ганцхан үнийг аваач маа гэтэл тийм биш шүү дээ. Тий, зэрэгцээд байж байгаа хоёр адилхан жинтэй хоёр зүйлийн нэгийг нь татаа сороод явдаг ийм зүйл бол байгаль дээр бол одоогор бид нэр бүтээчүүл чадахгүй. За ийм байна. Тэгэхээр энэ ингээд нөгөө иймэрхүү юм ингээд тайлбарлаад байгаа болохоор энэ болохоор үл танигдах нисдэг биетүүл. Ямар ч байсан одоо манай дэлхийн физикийн хувьд бол ягаад цэхрэгддэг нөхдөт байна. Гэхдээ надад кино орлог хөгжсөн юм шиг санагдлаа. Би нөгөө нэг Николас Кейжийн тоглосон No In гэдэг киног үзчихсэн байхгүй юу? Тэр чинь бас ингээд хари гарагтай. Хүүхдүүдийн хари гарагийн хаав явчдаг киноны төгсгөлд. Тэгсэн чинь нөгөө тий нөгөө сордог биш өөрөөсөө хари гарагийн хүлгэрүүгээ суугаа явчдаг. Тэгэхээр ингээд сайжраад байгаа юм шиг зөвхөн тий. Ер нь бол айгүй олон таамаг гэдэг штеп. Бид нар бол
одоо бидний тэр нөгөө бурхан гэж яриад байгаа чи хар гэргийнхаа биднийг ингээд энэ дэлхий дээр тавиад тэгээ хараад байж байгаа гэдэг аа. Зохицуулаад тий гэдэг ийм үзэл хүртэл байдаг тий. Тий тэгээд ер нь бол энэ харийнхныг харсан гэдэг өгүүлэмж мэдүүлгүүд дээр үнслэж кино урлаг хөгжиж эхэлсэн. Харийнхны тоо кинонд хөгжиж эхэлсэн байдаг юм байна лээ. За 1963 онд Францын зохиол Пьер Булье гэж хүн болохоор Сармагчны гариг гэдэг роман бичээд тэр романаар нь 68 онд Planet of the Apes буюу бичин гариг тий бичин гариг гэдэг кино уг нь 68 онд хийсэн. Оо тий ах бүр. Тэгээ энэ чи хийжээ сая дахиж гарч ирлээ шүү дээ бичин гариг. Би тий би тэгт ийм бичин гариг үлсэн. Нэг ч үтж байгаагүй. Миний сонирхол 2024 онд бүр яг шинэ анги гарсан баг шүү. Тий баг. Харин бичин гариг баслаа. Бичин гариг баслаа гэх тий. Тий эн чи нэгэл дахиад тэр нөгөө нэг үл тэнэгт нисдэг би тар гараг судлалаас л үүссэн л кино юм байлээ. За тэгсэн чи ингэж 1970 оны их үеэс хоёлаа дэмжиж ажиллаж байгаа юм дээр. Дэмжиж ажиллаж тий. За. А нэвтрүүлгийн дэмжиж ажиллагчаар Burger King. Дэлхийн стандартыг Монгол дураатай Burger King 13 салбар болон хүргэлтээр хэрэглэгчтэй үйлчилж байгаа. Ил гарал дээр шарсан үхэр болон дахианы махтай, гений өөрчлөлт байхгүй, хадгалах болон амт боловсруул амт оруулах бодис ерөөсө агуулаагүй ийм бүргэрээ Burger King цэгмэн гэдэг вебсайтаар за эсвэл 77 77 30 30 утсаар захиалаад яг байгаа газраа халуунаар нь хөргүүлж авах боломжтой. Нөгөө тал нэвтрүүлгийг Burger King дэмжиж ажиллаа баярлаа. За баярлаа Burger King. За за тэгсэн чи кино яриа явьж байгаа тий. Ингэ чинь 1970 оны их үеэс сармагчин шиг юм дүрхтэй харийнхныг харсан гэж хүмүүс яриа ошроод эхэлсэн гинэ. Аа за. Эн чинь сая кинон 68 онд гарчиж байгаа шүү дээ. Тэгэхээр 2 жилийн дараагаас илэрсэн хүмүүс би харсан сармагчин шиг байсан гэдэг яриа бүр ингэ маш их болсон гэж байна. Тэгээд 68 оноос жоош 70-71 72 73 онуудад энэ юуны дараагийн ангиуд нь гарсан юм байна шүү дээ. Дараагийн бүлгүүд нь ингээ гараа авцсан. Тэгээд 2001 онд энэ яг түрүүний цохолоор дахиад энэ кино хийсэн бид нэр үзсэн юм байна. За яг ингээ харийнхныг ерөөхдөө дүрсэлж харуулж байгаа таниулж байгаа бид нарт UFO гэж үзэж болохоор нэг хоёр кино жишээ болт юм байна л да. Сая хоёлаа нэг бичин гаргийн нэрчлээ тий. Тэг чи дараагийн кино бас нэг юм кино байна. Star Wars. А мэдээч. Одын дээр. Тий, одын дээр ордог гэж байна шүү дээ. Тий. За энэ болохоор нэг бүх цагийн хамгийн алдартай бүтээлүүдийн нэг гэж үл яалтч байгаа юм тий. Гэхдээ би нэг ч анги нь үзээгүй. Би ийм төр хизүүл гэж сонирхдгүй юм. Тий, би ихэнх анги нь үзсэн. Аа. За тэгсэн чинь хамгийн анхны анги 1977 онд хийгдчихсэн гэж байна. Тэг энэс улбалаа дараагийн ангиуд нь 80 онд 83 онд хийгдсэн гээ. А харин энэ кино гарсны дараа хүмүүсийн нөгөө нь үзэж харсан гэдэг ага зүйл чинь Star Wars-ийн дөрүүдтэй адилхан үрчтэй дэхсэн. Түрүү Мичин гаргийн зүгээр л Мичин гарг үлээ. Тийм Мичин гарг тий. Энэ юу зохиолч нь кино чинь 68 онд гараад хүмүүс юу гэсэн ингэж сарамгчин харсан л гэдсэн бол одоо Star Wars гарсан чи бид нар юу гэсэн яг л ийм харсаа л гэд мэдүүлээд ихэлсэн байна гэсэн үг шүү дээ. Аха. Тэгэхээр одоо ингэ нэг кино урлагчийн хүмүүсийн сэтгэхүүд яг яаж нөлөөлж байгаа вэ гэд энэ дээрээс харагдаж байна. Тэгэхээр нөхдүүд ингэ нэг юу нэ харийнхан гэдгийг ингэ нэг киноноос төсөөлөд байх тийм. Тэгээ киноноос үзчихээд нэг тиймэрхүү байна гэж бодоод тэгээд өөрөө тэрийг харсан. Яалтч би нэг тархинд нэг мэдээлэл яваад байгаа байхгүй юу? Аа. За ингэсэн чинь хоёр киноны араас кино урлаг өөрөө харийнхнаар бүр ингэ дэлб юмсгалаад ихэлсэн. Аа тэгсэн. 1979 онд харийнхан буюу Эйлийн кино гарсан. Ингээд 1986 83 онод дараагийн бүлгүүд нь гарсан байт юм байна. За тэгвэл 1987 онд Шварценеггерийн тоглосон Predator буюу махчин тийм ээ. Энэ кино бас л нэг олон нийтийн шоу болсон. За тэгсэн. Би энэ киног үзээгүй. За тэгээд амжилттай бас юм яг уу дараагийн мэдээ бүлгүүдийг мэдээж хийн. Тэгээд ингэж хэлээ. Үл танигдах нисдэг бит ингээд заах үл танигдах нисдэг бит ярьж байгаа хоёул кино руу орчлоо штэ. Кино урлаг энэ өөрөө энэ үл танигдах нисдэг бит гэдэг сэдвийг аягүй хөөргөч дэвэргэж өгдөг. Тий. Тэгсэн үл танигдах нисдэг бит манай дэлхийн гаралтай биш юм бол бид юу байж болох вэ гэж асуулт асуудаг юм эрдэмтэд. За энэ бол эргэлзээгүй хари хүлэг байж таарна. Өөр арга واخхгүй гэдэг тайлбар байна. За. Тэгсэн хари хүлгүүд ингээд биднэр дээр ирдэм бол тэд нар биднээс асар өндөр технологийн хөвд асар өндөр хөвчлөлтэй дэлхийн бус одоо ийм соёл иргэн шил байна. Хэрвээ үнэхээр харийнхан байгаад тэр хөлгүүд нь харийнхан байгаад тэд нар биднэр дээр ирдэг гэж үзвэл. За ингэнгууд тэр нэг уфолог боё те уфологи гэдэг одоо харийнхныг судалдаг үл таних нэстэг үе судалдаг тэр шинжлэх ухаан одоо шинжлэх ухаан чих гэж байгаа юу хүн тэр судалгааных нь салбар болохоор кино урлагаа дэмждэг кино урлагийн тэр уфолого
хөөргөдөн дэмждэг энэ хоёр ингээл би энийг хөөргөд л яваад байсан. Хөөргөд дэмждэг хээс илүү энэ нөгөө зүгээр л кино урлагаар мөнгө олгож байгаа хүмүүсийн харах хэрэгсэл юм шүү. Мэдээж, мэдээж тэр чинь кино урлаг бол тэр чинь нэгээр мөнгө л олж байгаа шүү. Тийм, тийм, тийм. Тэгэл ингээл би нэгээ сайхан хөөргөдүүлээ л дээ. Хүмүүсээ тарихаар надаал. Тэгсэн зүгээр ингээд кино Холливуудын хамгийн том салбар бол харийнхан шүү. Том том юм бүлэг салбаруудын нэг нь бол харийнхан. Тийм шүү. Тийм, тэгсэн. За ер нь энэ дээр хамгийн одоо юу гэдэг миний хувьд бол хамгийн итгээд гимээр гой харийнхныг үзүүлсэн кино бол X-File. X-File аа. Тийм, X-File. Тэгээд аймайн зөвүн шттэ. За тэгээд X-File үзээгүй юу чи? Үзээгүй. Аа. X-File хамгийн зөвүн. Яг мэдээж олон хүмүүс өгдөг л харах хופцтай нөгөө Black Man гэж байна. За сансрын дайчид байна. Тусгаар 96-анд гарсан тусгаар тогтнолын өдөр Аполло 13 буруу гэл ингээд дандаа л харийнхны тухай үүссэн ийм киноноо зөндөө байна. Гэхдээ хамгийн зөвүүн нь бол X-File буюу нууц материалууд гэдэг ингээд. Аа. Тий. Надад бол зөвөр би иймэрхүү төрлийн кино сонирхдаггүй нэг экшн төрлийн кинонууд гэх юм уу тий. Гэхдээ нэг одоо юу гэх юм зөвнөлт гэх юм гэх ч юм уу одоо энэ төрлийг ер нь юу гэдэм бэ? Ерөөс сонирхол татдгүй. Тэгээ яг харийнхантай холбоотой нэг кино үзсэн л тэр нөө нөхгүй юу? Тэр чинь арай энийг бодох юм бол арай нэг тийм жоохон юм өртөц зөрдөөд тэ нэг юм нууцтай байх юм. Дэлхий бүр ингэдэг яг галаар ингэдэг бүтэн шатдаг. Галуу юулчихдаг. Тэ одоо галан галуу юу тэ. Тэ галуу юулд болгочихдаг. Тэгээ тэрний нэг таалагдсан зүйл нь болохоор тэр чинь зөөр ингэдэг нэг гинт киноны ихэнд ингэдэг харийнхан бууж ирээд бла бла болоод хоорондоо тулдаад ингэ хачин хүмүүс гараад ирчихгүй. Ингэ нөгөө нэг юмны учрыг олох гоод нэг юм хүүхдэд нэг дамжаа нэг баахан тоо өрөөд ирцэн. Тэгээ тэр тоонуудыг ингээд судлаад үзсэн чинь яг нөгөө нэг осол осол өдрүүд яван сар өдөрч 9 сарын 11 бла бла бла. А тэр нөгөө нэг юу чин аюу сонин балаад өч кино байлж та. Moonfall гэдэг. Оо тэрээс та балаа. Тэр чинь сарны дотор бүхэлд харийнхан байсан шүү дээ, тийм. Сар гэдэг чинь харийнхны бүтээсэн зүйл болж таарах шиг болсон шүү дээ. Сарны дотор нэг юм байгаа гэж. Тэр чинь бүр хунж мунж ирээдсэн үү яагаад? Тий, сар дэлгэр унаад байсан үү яагаад гэсэн мэдэхгүй. Тий, тэр зөв аимшигтай байсан. Тий, нэг тийм их кино байсан тийм. За, а юу яа? Киног хоёлаа түр хойш тавь. Өө, хойш тавь. А үл тэнийх нэстэг бит ярьж байгаа шүү дээ, тийм ээ. За, тэгээд энэ үл тэнийх нэстэг бит судлалын асуудал нь харийнхны тухайн асуудал боллоо. Ер нь бол ингэ явчлаа шүү дээ, тийм ээ. За. За, тэгсэн чинь бүр ингэ чинь. Тэгвэл одоо яг тэр харийнхан ер нь хаанаас яг гарч ирээд байгаа юм? Аа. Манай Нарны аймгаас юм уу? Цаашлаад ойр орчмын оддоос юм уу? Эсвэл бүр Асын оддоос ч юм уу, тийм ээ? Хаанаас гарч ирээд байгаа? Хүмүүс энэ талаар ерөөсөө нэг тийгэж хаанаас ирсэн талаар нь бодохгүйгээр зүгээр л ер нь бид нар дээр ирсэн байгаа зүйл нь л харийнхан юм шүү гэж яриад байгаа шиг байгаа даа. За тиймүүд нэг талд бол харийнхан гэдэг ингээд цээжэ балбаад ингээд нэг юм хийсвэр юм итгээд ээжтэй хүмүүс байгаа даа. А тэгсэн чинь нөгөө талд нь юу байгаа гэхэл бүр жинхнээсээ бүр ингээд уус суйртай. За судалдаг. Судлахыг хичээдэг юм эрдэмтэд байгаа даа. За. Одоо бүр нөгөө нэг юм юуны төвшин гэсэн үг шүү дээ. Сансрын докторгоон төвшөнд бидний соёл иргэншил ер нь яг юу юм гэдэг ч юм уу тий. Энэ бүр уул суртай судлах юм хүсэлтэй хүмүүс гараад ирж байгаа юм л да. На тэгсэн чинь энэ дэр нэг юм амар зүйл байгаа нь болохоор хэрвээ харийнхан байд юм бол тэд гариг хоорондоо чөлөөтэй зорчих технологитой юм бол гэдэг чи одоо жишээлбэл тэндээсээ байгаа газраасаа манайх руу ирж зорчиж болоод байгаа юм бол тий ийм технологиг эзэмшсэн юм бол өөртөө болгоцсон юм бол энэ нарны амыг ойр орчмын оддын орон зайд бид нар ер нь яг юу юм бэ? Яг хин юм бэ? За бидний хүн төрөлхтний яг ингээд энэ эзэлж байгаа байр суурь юу юм бэ? Дэлхий юу юм бэ гэдэг ч юм ингээд амар сонь сонь асуултууд ингээд араас нь гарч ирээд хүмүүсийг хямраагаад ихэлсэн. Аа. Тэгээс үүдээ ийж нэг философи асуулт олоо өрчж байгаа шүү дээ. Тий. За, хоёул хамтран хэлж байгаа мэдээлэл хүргэж чүү. 10 цаг 40 минут болж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар улам олоолаа боллоо. Gut Pro Plus ашигтай бактери хамтран ажиллаж байна. За, шинжлэгдсэн байна. Ийм гоо савтар. За, ийм одоо Gut Pro гэд бичсэн арталт нь плюс Gut Pro 10 гэдгээр арталт нь плюс өмнө нь болохоор энэ плюс тэмдэг нь байгаагүй. Аа за. Ийм нарийнхаа л юм байна. Ингээд шууд ингээд задлаа л уучдаг. Тэ нуудаг. Тийм би өглөнгийг уусан. Тийм ингээд нуудаг. Ногоноос нь уусан. За энэ ногоон өнгөтэй нь юу вэ? Яас юм бэ гэдгийгсэн чинь пробиотик дээр нэмэх нь витамин B1-тэй, B2-тэй, B6-тай буюу энэ одоо биднэрт юунд сайнэр нөлөөлөх вэ? Нэгдүгээр нь тархлаа дэмжинд, хоёрдугаар нь тархины үйл ажиллагаа буюу сэтгэж бодох чадварыг массажруулна. B витамин шүү дээ, тийм ээ. За. За, таних болохоор юу таа нэг нэ? Энэ болохоор цайртай, тэгээ селентэй юм байна. Аа, бодис солилцоог аягүй сайн дэмжиж өгнө гэсэн цайр гэдэг элемент агуулдаг шүү дээ. 16 тэрбум пробиотик, тэгээд нэмэх нь цайр, селен. Агуулсан. А одоо жишээлбэл энэ Gut Pro 10 Plus гэдэг байгааз. Plus гэдэг нь юу гэж яаг тэр өмнө нь болохоор Gut Pro чи 10 тэрбум ашигтай бактеритэй байжгаад одоо улам олоолаа болж байгаа гэдэг нь 24 болчихж байгааг хэлж байгаа. А за 10 тэрбум нь
24 тэрбум болж байгаа. Тийм. Таних болохоор бас нэмэгдсэн байгаа зү тий. Тий, 7 нэмэгдсэн. 7 нь 16 болсон гэсэн үг. Тийм байна. А наа чи хүүхдийнх юм биш үү? Тийм байна. Хүүхдийнх нь 7 тэрбум ашигтай бактеритэй байж байгаад нэмэгдээд 16 тэрбум болж ингэж нэг өөрөөр хэлэх юм бол тун нэмэгдэж байгаа л гэсэн үг шүү дээ тий. Аа, тийм байна. За тэгэхээр ямар үед хэрэглэх юм гэхээр ерөнхийдөө нэг хөтгөн хатаад идэх асуудалтай хүмүүс маш их болсон шүү дээ сүүлийн үед. Тийм, маш их болсон. Айгүй асуудалтай. Тэгээд энэ чинь сүүлдээ өтгнө гарахгүй байгаадах юм бол хүний бие бохирд нь бодис зорцоо даашин тэгээд нүур амар юм гарна. Нилийн асуудалтай. Тэгэхээр өтгнө хатаад идэх бол гатпроин ашигтай бактери хэрэглэн эсэргээрээ нүний юм идэнгүүд гүйлгчээд идэх хүмүүс идэх шүү дээ. Одоо нэг сүний юутай сүү задлах чадахгүй сүнслэг бактери гэж бид нэг ярьдаг шүү дээ. Эсвэл ингээд нэг жоохон гурлын мэд ч юм бол ингээд гүйлгчээд идэх. Тийм хүмүүст бас энийг гидсний ашигтай бактери гэсэн үг. Тэгэхээр гүйлгэлт нь намтчихна. Тийм байна. Зя. Зя юм байна. Тэгэхээр Б-ийн төрлийн комплексийг агуулсан гэж нэг байгаа. А хүүхдийнх нь болохоор цайр сэлийн буюу энэ чинь бодис солилцоо дэмжнэ гэдэг чинь яваа явандаа дархлаагийн дэмжээ таны хүүхэд маш хурдан өснөөл гэсэн үг шүү дээ тийм ээ. За бүх хими сангуудаар худалдаалагдчих байгаа. Тийм, Gut Pro ашигтай бактери гэд асуучихад болно доо. Оо зөө хими сангуудаар шууд очиол авчих. Тийм, бүх хими сангуудаар байгаа гэсэн үг. За баярлалаа, нөгөө тал нэвтрүүлэхдээ улам олоолаа боллоо гэсэн үрээд Gut Pro Plus ашигтай бактери хамтран ажиллаа. За зарим судлаачид ингэж үздэг гин. За харийнхан байдаг ч үж магадгүй байдгүй ч үж магадгүй. Тэгэхдээ энэ хоёр хөлбөрийн харийнхан байдаг байсан ч биднэрт аюултай байдаггүй байсан ч аимшигтай. Гин. Байдаггүй бол бид нар цор ганцаараа. Тийм шүү дээ. Аимшигтай. Энэ одоо сансрах хөтлөгөө донд нэг бодлыг. А байдаг бол биднээс илүү өндөр технологитой дахиад өөр соёл иргэншил байна. Аимшигтай гэж үздэг гин. Зарим. А зарим нь эсэргээрээ харийнхан байсан ч сайхан байхгүйсэн ч сайхан. А надад бол ингэ бодсон чинь нэр харийнхан байвал аимшигтай юм байна. Биднээс илүү өндөр технологитой сонио амтд байна. Одоо ингэ цэцэг гэдэг нэг юм гачин тэг ингээд ийм эмхтэй надтай ингэ нүгүүдтэй харийн хүн байвал яах вэ? Бага тайлаа. Тий, тэгш. Байдгүй байвал энэ аймар одоо ямар ч цах хязгааргүй хоцоргуу донд бид нар ингэ хацархна дэлхий дээр байдаг гэхээр бас аимшигтай. Тий. Энэ дэр нөгөө нэг Сартри философи айгүй юу ш чухал орж ирдэ шүү. Бүдэг цихэр цэг гээд асар холоос авсан манай дэлхийн нэг зүгээр л тэнэ ганцхан жижигэн цэг байгаа даахгүй тийм ганцхан жижигэн цэг. Тэгээд ийм том окторгууд бид нэр 8хан тэр бүмүүл амьдрдаг бол яг яах вэ? Ямар амар ганцаардвал вэ тий? Гэдэг ч юм уу. За ингээд хүн хэрвээ ингээд за харийнхан байлаа гэж үзвэл хүн төрөлхтний байр суурь ганхна. Яагаад гэвэл бид нар тэр харийнхны хажуу жижигдээд шүү дээ. Тийм шүү. Бид нар сарлуу нис гэж үүлээ эдэлж шүү дээ. Үнэн. Ангараг руу очиж чадаагүй байх. Тэгс чи нөгөөдөл чи сүм гэл ингээд зүгээр ингээд нисээд ирээд идэм бол зүгээр амар үз дээ тий. Секундын дотор шатахгүйгээр нисээд ээ шүү дээ тэд нар чи. Тийм хэрвээ байдаг бол. Тийм. Тэгэнгүүтээ юм сорж авахар болвол ингээд хоёр яг адилхан байгаа жинтэй юм нэг хүснээгээ сонгож авч яваад ээ шүү дээ тий. Тийм. Тэгэхээр ингээд бидний физикийн хуулийг тэд нар ингээд тоохгүй зөрчөөд гэдэг юм уу бидний физик бол захирагдахгүй байгаа гэдэг чинь бол биднээс асар өндөр одоо соёл иргэншилтэй байна гэсэн үг хэрвээ байвал. За ингээд гэсэн чинь Америк нэгдсэн улс төр засгийн хэмжээнд ер нь ингээд сонирхож эхэлсэн гинэ. Тэгэхдээ ингээд гин аюу төвхтэй. Америк нэгдсэн улсын засаг захиргаа энэ үйл танигдах нисдэг биет зориулж судалж ингээд мэрэгжлийн эрдэмтэд судлаад ингээд хөрөнгө мөнгө гаргадаг гэхдээ нууцаар. Яагаад нууцаар ин гэхээр Америкуд нэг тийм ингээд нуугаад байгаа даа бол биш. Тайлбар нь ингэж гардаг гинэ. Татварын мөнгийг ингээд нэг үйл танигдах нисдэг биетгээ нэг юм илий балач юм шиг те а байгаа байхгүй нь мэддэхгүй ийм хачин сэдвүүд татварын мөнгийг зарцуулахар олон нийтэд эсэргүүцлийн эсэргүүцэлт зарлагдана. Тэглүү байх юм бүр төрчин чагсаал болоод бөө юм болчих. Тэгнь тий нэг батлагдаж нотлогдоогүй ингээд баримт мөдөнд тулгуурлаад тий ингээд олон нийтийн татварын мөнгийг ийм юм зарцуулж яах гэдэг бөө юм болно. Тэгээ нэг улс төрчдийн нэр хүнд оно. Дээрээс нь олон нийтийг айц төгшөрт автна. Засгийн газар судлаад эхэлж ийн гэдэг чинь байна гэсэн үг ээ. Амар юм байна аяч. Яг юу болж байна гэж айгаад эхэлнэ. Гэхдээ бүринара Америк нэгдсэн улсад ингэдэг гэсэн. Юу зомби гэж байдаг. Тийм учраас хизээ нэгэн цагт гараад ирэх юм бол би хүнсээ нөөцлөх хэрэгтэй. Өөрөөхөө зэвсгийг бэлдэх хэрэгтэй гэдэг гээд байшингийнхаа доошоо зойр хуцаа хитрмийн ирээд байдаг. Оо тийм хүмүүс байна байх чинь гээд нөгөө кинондоо итгээ ян зургалаад байдаг. Тэгэхэр чин тэр хүмүүст энэ хэрэг засгийн газар ийм зүйл мөнгө зарцуулж байна гэж хэлчих юм бол тэгээл шууд ингээл дэлб явна шүү дээ. Тэгнэ. Тэгэхээр кинонд дээр болохоор засгийн газар үргэлж ингэ нэг харих нэг ингэ мэдчихэд ингэ нуугаад байдаг гэж гардаг шүү дээ. Засгийн газар дандаа ингэ давд авдаг гэдэг. Тэгсэн ингэж байна. 1985 онд Женевт Америкийн нэгэн улс болон Зөвлөлт холбоот улсын анхны дээд хэмжээний уулзалтын үеэр тухайн үеийн ерөнхийлөгч Рональд Рейган
зөвлөлт холбоот улсын төрийн тэргүүн Михаил Горбачев тандаад хэрвээ дэлхий рүү харь гаргийнхэн довтол бол зөвлөлт Америк хоёр энэ довтолгоог няцаахын тулд хамтраад хүчээ нэгтгэх ёстой гэж ярьсан байна л да. Тэгсэн нөгөө нэг зөвлөлтүүд бол тэр үед илүү одоо юу гэдэг нь прагматик байсан. Юу вэ? Америк ерөө хэлчих юу вэ? Тэг юу солиод. Яа за яах вэ? Рейгэн чинь Холливуудад нөгөө вестерн киноны буудалцдаг те ингээд нэг тийм те жижигчин байсан. Тэ мань хашаар яах нөгөө Холливуудын кинонд итгээд өөрөө ч жижигчин байсан юм та. Ийм ачин юм яриад байгаа юм биш үү? Гэж өгөөд ч ингээд зөвлөлтийн сэтгүүлч нар битсэн. Аа Михаил Горбачев тэр яригийн тоогоочгүй ер нь тэгсэгээд өнгөрөөсөн. Гэтэл Рональд Рейг яг үнэндээ үннээс хэлсэн гэж байгаа юм байна. Хэрвээ харийнхан товтол бол энэ хамгийн хоёр хүчрэх хоёр том улс энэ дэлхийг хамгаалахын тулд хүчээ нэгтгэх ёстой үстэй гэж. Тэгээд дараа нь жилийн дараа Рейкьявик дахиад уулзсан юм байна. Горбачев Рейгийн хоёр. Тэр үеэр Рейгийн дахиад хэлсэн нөгөө санаага. Харийнхан дайрвал ингээд зөвлөлт холбоот улс Америк нэгдсэн улс хоёр ингээд хүчээ нэгтгэх ёстой штэ гэдэг. Өөсө тохойд ч яг энэ салбарт хамгийн тэргүүлэгч хоёр л байлаа шүү дээ. Тэгсэн. Тий. За тэгэхээр яг наана харахад ингээ нийт дэм шиг өртлөнгөөсөө яг ингээ бодоод үзэхээр тэр чинь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч юм байхгүй тий. Гэхдээ Америкийн ерөнхийлөгч ард нь ажлын алба гэж байгаа. Зүгээр нэг судлаач байгаа. Тий. Судлаач биш. Зүгээр ингээ нэг юм сонирхож багыг гарч ирчээд эсвэл нэг эколог үлээ тий. Тэрний нэг хурал Тэрний итгэж байгаа тийм. Тэрний дарга нь гарч эндэр дээр гарч идэв хэлж байгаа биш ээ. Бүр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч ч тийм. Тэгэхээр ард нь мэдээж нөгөө судалгааны том том институтууд байгаа. Дээрээс нь бүр нарийн ярих юм бол баг тагнуулын сүлжээ мүлжээ юу гэдэг тийм. Айгуу том бүр зэсвэл хүчин ярагдахаар хэмжээний ийм их мэдлэгтэй хүн ярьж штэ. За тэгсэн чинь бас Рональд Рейгийн ингэсэн юм байна. Михаил Горбачевыг химх найраад ятгаж синхрүүлээд одоо бүр ингэдэг үнэхээр лаг угаасаа өөрөө ч жүжигчин дээ тийм. Цөмийн цэсгийг нэрс буруулж чадсан. Америк нэгдсэн улсын хамгийн том дайсан зөвлөлт холбоотой улсыг задрагч буталж чадсан ийм хүн байгаад байгаа байхгүй. Уг нь бол гаднаас нь харахад юу харийнхаа яриа солироод байгаа гэж бодохоор мөртлөнгөөсөө зөвлөлт холбоотой улсыг задрагч буталж чадсан ийм хүн байгаа даа, тий. За тий, Рейг нэглээсэн санаа нь болохоор ийм л юм байна л да. Зөвлөлт Америк хоёр дайсан биш ээ. Зүгээр л энэ дэлхий дээр тий зэрэгцэд оршдог улсууд юм аа. Харин дэлхийд дайсанс ямар нэг үйл явдал болох юм бол зүгээр л хамтдаа их дэлхийг хамгаалах ёстой шүү гэсэн л мессеж байсан юм байна. Зүгээр энэний илэрхийлэл нь буюу тий манайх нь зөөрлөж ярих гэдэг шүү дээ. Зөөрлөж ярихтаа л харих нэг ингэж ашигладсан болохоос шүү. Цаад утх нь бол ер нь бол тий ямар нэгэн том асуудал болох юм бол нэгдэх ёстой шүү гэдэг ийм л санааг дамжуулсан юм байна. Дэлхийд занл хийлсэн ямар нэг том асуудал болоод бид хоёр нэгдэж энэ хоёлаа нэгдэж байгаа хамтын хүчээрээ энэ дэлхийн өмнө толгараад байгаа асуудлыг шийднэ. Магадгүй одоо сая бид нэр ковидыг дийлэхгүй нэлээ гэсэн сандарлаа шүү. Иймэрхүү асуудал байсан гарлаа гэж бодох юм бол тахал гарлаа гэж бодоход л манай Америк нэгдсэн улс зөвлөлт холбоот бас хоёр сайн сайхны төлөө нэгдэж явах ёстой шүү л гэдэг ийм санааг л дамжуулсан юм шиг байгаа. Аха. Тэгээ уулзалт нь хилцээр нь дуусаад Горбачевч нутаг ботсон юм байна л да. Тэр нутагтаа очиод баг ингээд жилийн дараа Уралын хөдөлмөрчдөд уулзсан гинэ. Тэгсэн чинь хүмүүс нэг хүн ингэж асуусан гэж байна. Сони хэвлэл дээр гарсан мэснийг харсан. Рейгэн яг тэгж хэлсэн үний юм уу? Тэгээ асуусан юм байна. Харийнхан дайруулсан. Харийнхан дайруулсан. Дэлхийг хамгаалаа шүү. За ингэж хэлсэн яг үний юм уу гэд асуусан. Тэгсэн чинь Горбачев нэг тийм яриалах шиг байсан. Бидний нэг аймаг тийм ачаалбагд л өгөөгүй штт. Тэг нэг юм хайн байсан. Гинэ. За тэгээд энэ яагаад Рональд Рейгэн буюу Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч хамгийн их мэдээлэлтэй байдаг тийм өөрөнгө ингээд ард нь тагнуул байна, олон тусгай албадууд байна, нууц мэдээллүүд байна, батлан хамгаалах яам нь байна. Энэ бүх мэдээллийг өөр дөрөө цуглуулж авдаг дэлхийн хамгийн их мэдээлэлтэй хүн Рональд Рейгэн ерөнхийлөгч яагаад юм гэж харих марих гэж яриад байгаа юм бэ гэдэг ийм яриа бас үүсдэг. Тийм. Тэгсэн Рейгний тайлантай одоо тусгай албадын тайлангуудыг уншаад тэгэд ерөнхийлөгч анхаарлыг татсан байж магадгүй гэж үздэг гинэ зарим хүмүүс. Тэгэд Рейгний тайланда танилцаа санаа зовьсон учраас л одоо юу гэдэг өрсөлдөгч байсан одоо дэлхийн одоо юу гэдэг том удирдахч хүртэл одоо анхаарлыг нь хандуулах гэж зөвхөн холбоот ус анхаарлыг хандуулах гэсэн баха гэж байгаа юм. Тэгэд 80-аад оноос Америк нэгдсэн улсын засаг захирхаа үл танигдах нисдэг бид судлах асуудлыг далд байдалд гэхдээ маш их анхаарч хэлсэн. Ер нь бол хөрөнгө мөнгө зарж судалдаг юм байна. Тийм а нөгөө талаас Америк нэгдсэн улсын үл танигдах нисдэг бид судлалын сайн дурын ICU фон гэдэг ийм сүлжээ байдаг. За энэ байгуулгын тэргүүлэгч Колмин фон Кевицкий гэдэг хүн 1981 онд ерөнхийлөгч Рейгэнд илгээлт явуулсан юм байна. За үл танигдах нисдэг биетүүдийн цэрэг дайны шинж дэвүүл ажиллагаа сүүлийн жилүүдэд илт итгэвчлээ. Америк нэгдсэн улсын засгийн газар зохио арга хэмжээ бодож боловсруулахыг шаардаж байна гэж илгээлт хэлсэн. Тэгсэн чинь Америк нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн цэргийн ерөнхий зөвлөх хошууч генерал Швейцер гэдэг хүн Швейцэр гэдэг хүний зүгээс фон Квецкид одоо энэ нөгөө Квецкий гэдэг хүнд таны илгээсэн баримтаа ерөнхийдөө танилцсан аюул заналын талаар бүрэн дүүрэн мэдээлэл авсан. Гэснийг нь
гээд ингээд буцаагаад мэйл цагтлаа уусан юм байл та. Тэгсэн чинь аавч нөгөө Кевицкий гэдэг нөхөр энийг хэвэл мэдээлэлээр заалцсан. Тэгэн гууд Америкийн нэгэн улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн цэргийн зөвлөх гошууч генерал Швейцэр надад ийм хариу ирүүлсэн. Тэгэхээр эдгээр сонирхож байна. Мэдчихэйна. Тэгэд энээс болоод Швейцэр гэдэг энэ Америкийн нэгэн улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн цэргийн зөвлөх нь үүрэгт ажилласаа чөлөөлөгдсөн. Улсын нут задруулсан гэдэг үндэслэлээр юм шиг байна. Яагаад чөлөөлөгдсөн нь мэдээж мэддэггүй. Гэхдээ таамаглаж байгаа нь бол улсын нут задруулсан гэж ажилласаа чөлөөлөгдсөн гэж дүгнсэн баг. Тэгээ энэ төр фон Кевицкий гэдэг нөхрийн дүгнснэр бол ямар нэг арга хэмжээ авахгүй бол харийнх нь дэлхийг ингээд ер нь бол эзлэнэ, дайрнаа. Тий ингээд. Тэгээ түүнээсээч 40 гаруй жил өнгөрсөн. Одоогоор ямар ч байсан харийнх нь биднэр лөө бол дайраагүй байна. Гэхдээ харийнхантай холбоотой ингээд ийм ачаа ачин одоо заримдаа бүр итгэмээр ч юм шиг ингээд баримтууд ингээд орж ирээд явна. Үргэлжлүүлээд ингээд дараа дараагийн дугаар дээр харийнхны тухай ямар сонирхолтой баримт мэдээлэлүүд байдаг тухай ярина. Мөнх шаргалах юм гэсэн мэт дээ. А тэгвэл аргун цэцэг хоёрын хамгаалаад нөгөөх нь нцаагаад мэтгэлсэн тэр өстө гоё байсан гинэ. За магадгүй битүүр дараагийн дугаараа тий илүү гоё сонирхолтой өөрсөндөө ойлгомжтой байхын тулд мэтгэлцээ маягаар байж магадгүй шүү. За иймэрхүү нэг хүлээлттэй өнгөрөөч тий. За манай өнөөдрийн дугаар Silk Skinfield бэлгэж хамтран ажилласан за мөн улам олоолаа боллоо гэсэн үгээр Gut Pro Plus ашигтай бактери хамтран ажилласан. Сонсогч та бүхөр үргэлжлүүлээд 10 цагаас радио мэдээг хүлээ онцсоорой. 10 цаг 10 минутаас хөгжимтүүд нэвтрүүлгээр манай эфир үргэлжилнэ. Баярлалаа мөгийнхаа. За баярлалаа.